Шинэ жил гарсны дараа эгч дүү хоёр сүмээс гэрлүүгээ машинаар явж байхдаа номлолын талаар ярилцаж байв. Өнөөдөр чамайг 11 болон өргөлөө буцааж өгөхийг би харсан гэж эгч нь хэлв. Пастор өргөх талаар юу гэж хэлснийг та анзаарсан уу? Тийм ээ гэж дүү нь хариулв. Эгч нь санаа алдлаа. Өнөөдөр бурханд юу ч буцааж өгч чадаагүйдээ би харамсаж байна гэв. Гайхсан дүү нь та цалингаа аваагүй юм уу? Та дайжгүй сайн ажилтай шүү дээ гэж асуув. Би цалин авахаас гадна бүр баярын урамшуулал хүртэл авсан гэж эгч нь ичсэн байдалтай хүлээн зөвшөөрөв. Гэхдээ би бүгдийг нь Христийн мэндэлсний баяр болон шинэ жилийн үеэр зарцуулчихсан гэлээ. Би ч гэсэн адилхан сорилттой тулгарсан гэж дүү нь хариулв. Гэхдээ би бурхны хэсгийг үргэлж тусад нь тавьж дараа нь үлдсэнийг нь зохицуулахаар шийдсэ. Есүс биднийг аврахын тулд бүхнээ тэрч байтугай амиа хүртэл зарцуулсан. Харин эхлээд бурхны хаанчлал болон түүний зөвхт байдлыг хайхтун. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно гэсэн түүний үгийг санацгаая. 11 болон амлалтын өргөлөө буцааж өгөхдөө өөрсдийн хүслийн адагт харин бурхныг нэгдүгээрт тавьцгаая.